Хөгжмийн бүхтөрлийн урсгалаар тоглох чадвартай шинэхэн pop orchestra Монголын хөгжмийн урлагт цоошин салхи сэвэлзүүлэн гарч ирж байна. Шинэ pop orchestra манай улсын соёлын бүтээлч үйлдвэрлэлийн нэг хэсэг болж дэлхийд гарах хэтийн зорилго тавьж байгаа юм байна. Монголын урлагийн мэрэгжлийн байгууллага болох улсын дүүр бүжгийн Эрдмийн театрын симфон найрлах хөгжим, дүүр балетыг хослуулан үндэсний болон сонгогдตก урлагийн бүтээлийг тоглолтгоо. Харин улсын филармоний симфон оркестр дан хөгжмийн бүтээл тоглолтог гэх мэтчлэн дор бүрнээ өөр өөрсдийн онцлогтой ажиллагаа. Харин шинээр гарч ирж байгаа мэрэгжлийн pop оркестрийн хувьд манай энэ оркеструудаас entertainment pop төрлөөр онцлох юм байна. Өөрөөр хэлбэл симфоны хөгжим байна, дээр нь цахилгаан хөгжим байна. А тэгээд одоо тоглож байгаа зохиолууд нь одоо төрөд бүрийн жанр руу хувирах бод юу чадвартай ийм болох шаардлагач болсон. Одоо 21-р зуунд бид нэр шин хөгжмөртэй энэ шин үе явах хэрэгтэй. Яг энийгэ баримтлаж бидний оркестр байгуулсан. Pop оркестрийг үүсгэн байгуулахдаа дуугаралтын техникийн асуудлыг дэлхийн стандартад нийцүүлэн шийдвэрлэжээ. Цаашид Монгол үндэсний онцлогийг шингээсэн уран бүтээлээр урын санга арвжуулж Монголын орчин үеийн мэрэгжлийн оркестр буюу найрлах хөгжмийг дэлхийд таниулан хамгалах зорилт тавьжээ. Харин дэлхийд гарах хэмжээний уран бүтээл төрөвхөд төрийн дэмжлэг чухал нөлөөтэй гэдгийг Амир Pop оркестрийн үүсгэн байгуулагч онцолж байсан юм а.